конвенц гэдэг ингээд үргэлжлэж явж байгаа юм байна. Энэ хурлууд дээр нь сууж үлдчихсэн л да. Нилийн хэмжээний хариуцлага үүрдэг. За тэр тусмаа энэ хөгжингөө орнууд энэ урд хөрш маань нилийн том том хариуцлага үүрж нилийн том мөнгөний тийм төслүүдийг бас саналууд бол болгож идэг. Тэгээ сая ерөнхийдөө бас ямар миний нэгдүгээр асуулт бол ямар одоо хариуцлага бид нэр хүлээж орж байгаа вэ гэдэг дээр ерөнхийдөө бол бас сайд нилийн хариуцчих шиг боллоо. Гэхдээ тодруулаад Монголчуудын маань хувьд хөрсний эмгэгдэлтэй холбоотой асуудлууд маань энэ дээр хэрэг тусч орж гэж байгаа үлээ. Кёдогийнх дээр бол ерөнхийдөө хүлэмжийн хий талаасаа бол энд үйлдвэржилтийг одоо хүлэмжийн хэсэгж байгаа энэ үйлдвэрлэлийг багасгах, цахилгаан станцуудыг багасгах тал дээр бол нэлээд үүр хүлээж идэг штеп. А одоо энэ конвенц дээр болохоор тэр хөрсний эмгэгдэлтэй холбоотой Монгол улсын энэ нөхцөл байдлаа холбоотойгоор за тэгээд ойжуулах асуудал, за энийг бас ашигтайгаар бид нар хэрэгж болно. Одоо нөгөө жимс жимсгэн тариалах, жимсний мод тариалах ийм байдлагыг шилжүүлэх болцоо маань юу хэрэг байгаа вэ? Энэ дээр бол бас тухайн үед орохдоо тавьжсэн одоо нөхцөл хүлээсэн үүрэг энийг бол ашигтайгаар нөхцөл ашигтай нөхцлөөр бол хувиргах тийм болцоо бас юу байгаа вэ гэдэг асууя. За ярил. За аюу хорол сайд хариулъя. За Батэрдэн гүшүүний асуултанд хариулъя. За тэгэхээр энэ Парисын хилэлцээрт нэгдгээр бид нар цаашдаа бол өнөөдөр уур амьсгалын өөрчлөлтөнд дасан зогцох Монгол улсын стратеги бол боловсруулж жишиг төсөл хэрэгжүүлэх ийм ажлыг хийнэ. Тэгээд саяхан яг таны хэлсэнтэй адилхан үнэхээр өнөөдөр Монгол улсад хөрсний эрдэл хэмтэл за нөгөө талаас уулуурхаан салбарын хариуцлагагүй уулуурхаан ашиглалтаас үүдэлтэйгээр нөхөн сэргээлтэй хийж чадахгүй байгаа байгаль орчин маань үнэхээр одоо тодорхой төвшөнд дороодж байгаа. За цөлжилтэнд нэлээ одоо бүх нийт газар нутгийн 77.7% Монгол улсын хэмжээнд нэрэгдэж байгаа. Олон гол горих мөрөн ширгэж байгаа. За сая одоо ярьж байгаа өнөөдөр бидний хамгийн нүдэн дээр яригдж байгаа жишээлбэл Ганг нуур, Орхон гэдэг ингээд өөрөөр хэлбэл олон гол мөрнүүд одоо маш их хурдтайгаар ширгэж байна. Тэгэхээр энэ асуудлуудаа бол бид нар энэ олон улсын байгууллагуудад танилцуулаад уур амьсгалын өөрчлөлт бол яг бидний нүдэн дээр бодитогоор ингэж нөлөөлж байгаа учраас ийм тулсаа дэмжлэгүүдийг өгөөч гэдэг төсөл хөтөлбөрөө боловсруулж бид нэр энэ гэрээнд нэгдэн орсноор хөргүүлнэ гэж бодож байгаа. Тэгээ энэ чиглэлээр бол бид нар тодорхой судалгааны ажлуудыг хийгээд ажиллаж байна. За бид нар 5-р өдөр одоо Орхон гол дээр очиж манай яам болон бусад одоо яамдууд хамтарч ажлын хэсэг ажиллана. За ганг дээр одоо манай яам болон ажлын хэсэг очиж ажиллаад өнөөдөр юунаас болоод ширгэж гэн яагаад гэдэг асуултанд хариулж дүгнэлтэд гаргана. Энэ бол цэвэр одоо уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэйгээр ганг одоо нуур бол ширгэж гэнэ гэдэг ийм мэрэгжлийн байгууллагын дүгнэлт гарч байгаа. За орхон дээр байгаа асуудал, за хэрлэг бол дээр байгаа асуудлаар нэлийн одоо тодорхой саналууд ярьж байгаа. Энэ бол өнөөдөр уулуурхаан салбарын хариуцлагагүй уулуурхаас үүдэлтэй гэж ярьж байгаа учраас бид нар тэнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгжүүдийг байгалийн нөөц байдлыг зөв зохистой ашиглах тал дээр нь бас тодорхой одоо засаг өөрөөр лиценз авсан аж ахуйн нэгжүүдэд үүрэг даалгавар өгнө. Хэрэв хэрэгжүүлж чадахгүй тохиолдолд лицензийг хаах хүртэл арга хэмжээ авахар ажлын хэсэг бол ачиж ажиллана гэж ингэж ярьж байгаа. Тийм учраас өнөөдөр энэ бүхэн бол эцсийн дүндээ явж байгаа. Ер нь Монгол улс өнөөдөр уур амьсгалын өөрчлөлт байгаль орчны дороодол бол газар авч байна. Бид нар олон газар гол горих мөрөн ширгэж байгаа тухай ярьдаг. Энэ сэдвээ бид нар тойруулж ярихдаа өнөөдрийн Монгол улсад одоо батлагдсан байгаль орчны хуулиудын хэрэгжилт мөн буцаж нөхөн сэргээхтэн зарцуулдаг хөрөнгө мөнгө санхүүжилтийг улсын төсөв хилсэхүхэнд улсын хурал тайлж тасдаж байхгүй болгож хайдагтай холбоотойгоор нөхөн сэргээх ямар ч ажлыг бид хийж чадахгүй байгаа учраас байгаль их дэлхийн маань бас гомдож байна гэж одоо болж байгаа. Тийм учраас би өнөөдөр энэ чуулган дээр манай улсын хурлын гишүүд маань нэгэнт Монгол улс өнөөдөр байгалийн баялаа ашиглаж эдийн засга өөдөн татж байгаа бол буцаагаад нөхөн сэргээх түүнд зарцуулах хамгаалах чиглийн арга хэмжээг бас давхар авах ганцхан олон улсын байгууллагад итгэж найдаж хайхгүй ш Монгол улс өөрөө төсвийн хуулиар орлогоор орж ирсэн орлогын тодорхой хувийг түүнд нь зарцуулдаг энэ хуулиа хэрэглэж сурах юмсан гэсэн ийм одоо бодолтой байгаа. Энийг бас та бүхнийг маань дэмжиж өгж байгаасаа гэж хүсмээр байна. За энэ хоёр их шин асуултаа сая.